Sorry гэдэг чинь бид хэд яаж ярилцах юм? Би яаж мэдтий? Энийг заавал биелүүлж өг. Үгүй бол шүдэр байлаа та нарын зүүдэнд байнга орно шүү. Хөөе жиблэн хийж өг гэсэн чинь бүгдийг нээж байгаа үстэй. Новш гэж бүгдийг нээж өгсөн штэ. Удаан байж чадахгүй. Би рүүгээ орлоо шүү. Миний хүслийг заавал биелүүлээрэй. Баяртай. Жибал хачин мэлжи тааш алга болох гэв. Маргааш нь. Энэ сургуульд явахгүй юу гэж байгаа юм бол хавраас удахгүй гунигтай байгаа бололтой. Хавар ч ямар гунигтайгаа мэдж байгаа болохоор өргөн мартчвал дээр гэж одоо бидэнд тийм хүсэл хэлсэн бололтой. Аа хорвоо. Гэхдээ тэр яг ой самжийг яаж устгах юм? Надад сайхан санаа байна. Хэрвээ толгой руу нь хаг шай тэгээд хаг шай гэсэн юм чи нүрлөж шигчээ шоош өгч байна. За л би эдэлж над чи юу гэж сайхан санаа гэдэг юм. Тэгвэл юу юм? Хаврыг хүртэл юу ч хийхгүй байж байгаад түгснийхэн дараа чөтгөр хоолойд ирвэл өгöd явуулж ямар балиар амьтан юм бэ? Ой можи балмаа. Энийг бодоод байгаа юм арайч тий. Дугуй! Наа чинь арай л муухай санаа байна. Өөр санаахгүй байх нь байна. Юу юм? Энүүгээр тархийг хагшаа. Пагэрэн нугтаад сургуулийн явахгүй юу гэж хүний санаа зовоод хайчих юм. Уучлаарай. Ээж нь хүргээд өгье. Хавраас болоод тэр үү? Тэгсэн чи чийлээ тасалж болохгүй. Ямар ч юм те. Энэ анхнаасаа ой санаж устсан гэдэг байж болох уу? Ямар мэ блэк дээр ой санаж ялгатай хүмүүс байгаа ч биш. Тийм байлаа ч гэсэн зээлэг хайргаар танилаач биш. Аа, тийм сайхан арга байжээ. Аа, ямар сайхан юм. Би чийсээ хэлсэн ш. Би эзээ. Мөн навшид яах вэ гэдээ байхад та ямар та нарын хэрэгтэй эзэмсэг зээлж өгдөг хөнөө. Тийм шүү дээ. Ямар одорс байна вэ? Зээлж өгөх ёстой гунигтай явдал. Аа, МДТ болох нь ойлож чадахгүй шүү. Сайхан уулзсан учраас усны ор дотор өгөх гэж байгаа. Аав. Хурдан аваад яваач дээ. Ярьж эхлээгүй шүү дээ. Энэ новш Эбл юм биш. Тэр гэхдээ тэр муурыг амьдруулах төхөөрөмж байхгүй юу? Бага ш. Нээрээ юу? Тоглосон юм аа. Тийм төхөөрөмж байсан бол согтой шимлэг нээх байлаа. Бидний төхөөрөмж гээд тийм их тэр байхгүй. Тийм байх нэ. За хурдан хар эзэн аврахаар явцгаая. Тэнд байна. Болж байна. Ангижиг ах надтай хамт Гялс арилгачаад ирье. Яа. Ийшээ харж бай. Чи одоо саврыг талаарх дурсамжаа. Хаврын талаарх дурсамжаа. Дандаа яасан бэ? Чи юу хийгээд байгаа юм бэ? Хиншигийнхаа эхлээд ухраад хавар яг зүгээр хүрээд ирэв. Даалгавар биелэг тун ойрхон байсан шүү дээ. Эзэн одоо гунигтай хэцүү байлаа гэд хамтдаа бүс бүтээсэн аз жаргалтай дурсамжийг арилгана гэдэг үнэхээр зөв гэж үү? Тэр хавраас асуух хэрэгтэй. Үнэхээр эзэн санахгүй байсан зүгээр эсэхийг. Зүгээрээ. Тийм болохоор арга бол хурдан арилгаадах. Миний хүслийг биелүүлнэ гэж амласан биз дээ. Тэгсэн ч гэсэн ноднин дурсамжууд штэ. Тэр дурсамжийг чи би л санаж байхад хангалттай. Тийм болохоор би зүгээр болохоор чиний эзэн ч бас зүгээр гэсэн юм уу? Эзэнийхээ саналыг сонсох хэрэгтэй биш. Өө, өчигдрөөс илүү би танд тунгадаг болчихсон бол аа, тийм үү? Би сая үхсэн. Ээ? Өнгөрсөн хугацаанд сайн байсан шүү, Доггүй. Очоод сайн байж байгаарай. Хурдан уулзахаар очноо. Эмээ. Хэрвээ нохойтой хамт байсан дурсамжаа устгаж чадна гэвэл устгамаар хэмжээнд гунигтай хэцүү байна уу? Тийм ээ. Дурсамжаа устгаж чаддаггүйсэн бол устгачмаар болсноос л хэцүү байна. Үнэхээр арилгаж болдог бол арилгамаар л байна. Тэгвэл би жинхэнээсээ арилгаж өгч чадна гэвэл арилгах юм уу? Үгүй ээ. Надад одоо хэцүү байгаа нь энэ зайлагт дэндүү аз жаргалтай байсан болохоор тэр.. Сайхан төрсөн мөчийг арилгachвал тэр л жинхэнэ гунигтай зүйл байх. Хэдий гунихдаа хэцүү байлаа ч тэр сайхан мөчүүдээ мартахыг хүсэхгүй байна. Жалай чамд нэлээн тэр бүх төрсөн чиний эзэн ч бас адилхан. Тийм болохоор эзэн чинь чамайг мартчихвал дээр гунигтай бодлоо орхих хэрэгтэй шүү. Өвөө, би тань одоо жинхэнээсээ явах цаг минь болсон болол дээ. Түрүүлээд явлаа. Сайн сууж байгаад удаан удаан ирээрэй. Хайртай шүү эзээ. Баярлалаа, өвөө. Амгалан нойрсод оо. Өвөө. Сайн байцгаана уу, guys. Дахин уулзсандаа таатай байна. Одоо дараагийн буюу сүүлийн анги гарч байгаа. Тийм болохоор та нар сэтгэлээ бэлдээд сайн үзээрэй, уншаарай. Бас бяцхан залуучуудаа, бас бяцхан хүүхдүүддээ бас манай суваг үзэж байгаад баярлалаа. Одоо удахгүй дандаа болон зөндөө олон ангиуд гарах болохоор миний дүү нар болон та нар түр хүлээж байгаарай. За, баяртай.